За, нэг сарын хугацаанд 26 ширхэг ийм турбаа, 6 метртэй турбаа газар бухаж болсон байна. Энэ цэвэр усны хоолой. Өнөөдрийн хамгийн сүүлийнхийг энэ дундуур нь 3 метрээр тасдаж хийх юм аа. Тэгээд энэ нь болохоор тасдсан хэсгээ хооронд нь холбодог joint нь байна. За, энэ болохоор яг үндсэн тасдах ир нь байна. Алмазтай ир байгаа. За, турбаа тасдах төхөөрөмж маань ерөнхийдөө энэ байна. Мотортой. Тэгээд ремнээр чангална. Энэ чангална. За, ерөнхийдөө яг ийм маягаар угсарч байгаа. А тэр наад талд нь байгаа энэ бөгжилсөн юм болохоор гайд нь байхгүй. Ерөнхийдөө чиглүүлэгч нь гэсэн үг. Яг хэмжээгээ авч байгаад чиглүүлдэг. Тэгээд энэ ирмэнүүдээ чангалаад, тэгээд энэ өөрөө эргэлт, өөрөө ингээд явалт, эргэлт, тасдалт бүх юмаа өөрөө тохируулдаг, автоматаар ингээд тохируулаад явдаг. За, тэгээд ерөнхийдөө яг ингээд сайхан татаа чангалчихна гэсэн үг. Тэгээд хүний оролцоотой юм болохоор энэ турбаагаа л эргүүлж өгнө гэсэн үг. Турбаа нь өөрөө шарган дээр юм эргэдэг роликон дээр суурилсан байгаа. За, тэр мануалаар болохоор дээш доош нь тааруулж байгаа.